Миний онцгой найз. Нэгэн нартай өглөө би сургууль руугаа явах замдаа манай хажуугийн байшинд нэгэн шинэ айл нүүж ирж байгааг харлаа. Хөгжилтэй, найрсаг гэр бүл байгаасай гэж бодон цааш явсаар сургууль дээрээ ирж хичээлж эхлэв. Хичээл дээр багш шинэ мэдээ дуулгалаа. Тэр хэлэхдээ маргааш манай ангид нэгэн онцгой хүүхэд шинээр шилжиж ирнэ. Тэр хөл дээрээ зогсож явж чаддаггүй болохоор тэрэгцэр дээр суудаг. Та нар түүнтэй илүү ойр дотн найзалж шинэ орчинд дасахад нь туслаарай гэлээ. Би тэр хүүхдэд тусалж найз болно гэдэгтээ итгэлтэй биш байлаа. Учир нь би урд өмнө нь тэрэгцэр дээр суудаг хэн нэгэнтэй уулзаж байсангүй. Гэртээ ирээд шинээр ирэх сурагчийн тухай аавдаа хэлэхэд тэр бага зэрэг эргэлзсэний. Тэр хүүхэд тэрэгцэр хэрэглэдэг болохоос та нараас тийм ч ялгаатай биш. Яах вэ? Түүнд хаяа та нарын багсаг тусламж хэрэг болж мэдэх юм гэлээ. Аавынхаа үгийг сонсоод миний бодол бага зэрэг өөрчлөгдөв. Маргааш өглөө би сургууль руугаа яаран очиход шинэ сурагч ч мөн ирсэн байлаа. Түүнийг харахад тэр нилээд биеэ барьсан харагдаж байв. Миний сонирхлыг түүний тэрэгцэр ихэд татсан юм. Учир нь тэр тэрэгцэр дээрээ динозавруудын стикер наасан нь бид хоёр ижилхэн сонирхолтой болохыг харуулж би ч дотроо баяртай байлаа. Багш. За хүүхдүүдээ, ангийнхаа шинэ сурагчтай танилцаарай. Түүнийг Тэмүүлэн гэдэг. Тэмүүлэн, чамайг манай ангид шилжиж ирсэнд бид үнэхээр баяртай байна. Шинэ ангийн хүүхдүүд чинь маш нөхөрсөг хүүхдүүд. Та нар бүгдээрээ сайн найзууд болоорой гэлээ. Ингэж л бид танилцсан юм. Манай ангийнхан бүгдээрээ Тэмүүлэнгийн тухай ихийг сонирхож байлаа. Бид бүгд л түүнийг тойр зогсоод янз бүрийн юм асууцгааж байв. Харин тэр огтхонч дургүйцэлгүй бидэнтэй илэн далангүй ярилцаж байсан юм. Бид бүгдээрээ түүнд тусламж маш их хэрэгтэй гэж бодож байсан. Гэвч бидний буруу байлаа. Тэр бүхий л зүйлийг өөрөө хийж ихэнх газраар ганцаараа явж чаддаг. Харин зарим нэг овгор товгор чулуудаа зам дээр шатан дээр л түүнд баг зэрэг тусламж хэрэгтэй болдог. Тэр тэрэгцэртэйгээ шатаар явж чадахгүй. Гэхдээ шатны хажуугийн налуу замаар саадгүй явчихна. Мөн тэр хичээлийн хэрэгсэл ном дэвтрээ тэрэгцэр дээрээ аваад явдаг. Заримдаа миний зүнхийг ч бас аваад явдаг шүү. Зарим үед өндөрт байгаа зүйлсийг авахт нь би түүнд тусалдаг. Ийм тусламж надад ч хаяа хэрэгтэй байдаг. Тэмүүлэн бидэнтэй тоглоомын талбайд хамтдаа тоглохдоо ч мундаг. Ширээний теннис тоглоход Тэмүүлэн хожих хүн манай ангид бараг л байхгүй. Харин хамгийн хөгжилтэй нуугдаж тоглоход тэр амархан олдчих гээд байдаг талтай шүү. Тэр хичээлдээ явахдаа тэрэгцэртэй хүн суух боломжтой налуу замтай автобусаар явдаг. Автобус зогсох үед автобусны налуу зам гарч ирж Тэмүүлэн хэний ч тусламжгүйгээр автобусандаа суудаг. Автобусны энэ замаар хүүхдээ төрсөн ээжүүд, хүнд зүйл өргөж яваа хүмүүс тайгаа тусан нэмээ өгөөнөр явах дуртай байдаг. Учир нь энэ замаар явхад илүү амар хялбар байдаг. Бид хамтдаа уралдааны машин динозавраар тоглох дуртай. Түүний хамгийн дуртай тоглоом нь супер баатруудын тоглоом. Бидний 6-таа өдрүүд үргэлжилсээр шинэ жилийн баяр болж сургуулийн шилдэг дүр шалгаруулах уралдаанд бүх хүүхдэл хичээж бэлдэв. Харин Тэмүүлэнгийн бүтээсэн дүр хамгийн бүтээлч, шинийг санаачилсан дүр болох нь бүх хүнд тодорхой харагдаж байв. Түүний тэрэгцэр Бэтменийн супер машин болсон байлаа. Тэмүүлэн их идэвхтэй ангийн бүхий л үйл ажиллагаанд оролцдог. Тэр бид хоёрын зурсан зураг сургуулийн зургийн уралдаанд төрүүлж манай ангийнхан бүгдээрээ мөхөөлцөөр шагнуулан бид бөөн баяр болцоосон. Түүнд заримдаа бидний тусламж хэрэг болдог ч гэсэн түүнд туслах нь тийм ч хэцүү биш. Заримдаа надад ч бас түүний тус маш их хэрэг болдог. Тийм ээ, бид үнэхээр сайн найзууд болцгоосон юм. Хэн нэгэнтэй найзлахад түүний харагдаж байгаа байдал тийм ч чухал биш гэдгийг Тэмүүлэн бидэнд ойлгуулсан онцгой найз минь болсонд баяртай байдаг шүү. Аавын минь хэлсэн бүхэн үнэн байжээ. Тэр хэдийгээр бусдаасаа онцгойч гэлээ бидний л нэгэн адил юм байна.